чамарун хорондан чамун харай хурдч туузундан агундун уги ханисан цуцан бур монгол дарта гэрч би бай хөвч монгол ухтны хөв талбат үсэ өтө гарин жаварта барин гэсэн дэлбэрч үрдэж байгаагүй гинэ гүрэл дутаарс гэж өрөн их усы хаан улгын чулууг тулахта ханта хоогуйгаар өссөн бие чичэж Сайдан мөргөн талаас шаргалтахыг ургалаж Цавчин мөргөн талаас сүрэг молыг буудгаж Цас бороо шуурахтай чвэсэн ганшиг тулсаг Цагийн саатал дүндэсэн чилийн чөлөөт нүүдэлчин Отог омгийн дайнд онон хэрлэн хойдэл тул Охин нойтан үсэн хормоо дороо нуурж Отоо хожмийн түүхэнд Монгол улсыг үлдээ гэж Отоо тэнгэрийг орчтолоо тэмүүлтэнсэн гэж Тэмүүжин, тэмүүжин, энэ бэлдэх нэрээр Элцэгэн сүхө бэлдэх цээр, эрэх тэмүүжин гэлсэ Энэхэд элхэд алдарч, хүлэг морний зон дээр Хүн цэвсэг агсаж, хүнди талыг бүрүхсэ Өвчийг үлэг оросоор, батар цэргийн хамт Мандаа чихэн гэн, магнаан тэн гарш гэн Энэ тэмүүжин, эрэх түрмүүлэрэл, элчэсэн